Монгол Улсын Суг Альчин сайд Чан Вэйн руу хүлээн авч уулзлаа. Монгол Улсын COVID-19 салбартай тэмцэх өрдчин сэргийлэхэд хөрш орны зүгээс тусламж дэмжлэг үзүүлж байгаад Монгол Улсын шатар сайд ноён Элчин сайдад талархан илэрхийлээ. Тэрээр энэ цаг үед COVID-19 салбартай тэмцэх өрдчин сэргийлэх нь нэгдүгээр тавигдах асуудал хэдий ч үүний зэрэгцээ эдийн засгийг эрчимжүүлэх ажлыг давхар явуулах нь манай хоёр улсад аль альданд нь чухал байна. Тодорхойлбол бүгд найрамдах хятад ард улс руу гаргаж байгаа уул уурхайн бүтээгдэхүүний экспортын хэмжээг нэмэгдүүлэх шаардлага байна. Өмнө нь зарим боомтор өдөртөө 1500-аас 1700 машин бүтээгдэхүүн гаргаж байсан бол яг өнөөдрийн байдлаар өдөртөө 100 орчим машин гарч байна. Тиймээс Элчин сайд таныг энэ асуудлыг анхааралтай авахыг хүсье гээ. Элчин сайд Чан Уйн руу нүүрсний тээвэрлэлтийг нэмэгдүүлэхээ амлаж байна. Ор нутгийн төвшин тодорхойлбол хоёр орны хилийн боомт хооронд зохицуулт хийснээр тээвэрлэлтийн тоог нэмэгдүүлэх боломжтой гэсэн юм. Уулзалтын үеэр бүгд найрамд хятад ард улсын Дахуа технологи компани үйлдвэрлэсэн хүний биеийн дулаан мэдрэгч хоёр ширхэг камерыг улсын онцгой комист хандивллаа.